Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага JICA, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, нийгмийн дадгалын ерөнхий газартай хамтран техникийн хамтын ажиллагааны төслийг 2016 оны 5 дугаар сарын 31-ний өдрөөс хэрэгжүүлж эхэллээ. Тус төслийн зорилго нь Монгол улсын нийгмийн дадгалын хамралт, нийгмийн дадгалын шимтгэлийн орлого бүрдүүлэлт болон тэтгэвэр олголтын үйл ажиллагааны чадвархийг бэхжүүлэхэд оршиж байгаа юм. Хоёр талын олон удаагийн уулзалтын үр дүнд төсөл хэрэгжүүлэх суур судалгаа, үйл ажиллагааны төлөвлөгөөг хэрэгжүүлэх матрицыг тодорхойлж, хамтран ажиллах протоколыг 2015 оны 12 дугаар сарын 28-нд үзгэснээс хойш ийхүү 4 жил амжилттай хэрэгжүүллээ. JICA олон улсын байгуулга нь 1984 оноос эхлэн Монгол орны нийгэм эдийн засгийн хөгжилд хувь нэмрээ оруулах зорилгоор шаардлагатай дэмжлэгийг үзүүлж ирсэн. Макро эдийн засгийг тогтворжуулан эдийн засгийн тогтвортой хөгжлийг хангах, хүрээлэн буй орчиндөө зохицсон эдийн засгийн тэнцвэртэй өсөлтийг хангах, хүртээмжтэй нийгмийг бий болгох зэрэг тэргүүлэх гурван салбарын хөгжлийн асуудлыг шийдвэрлэх арга хэмжээг хамтын ажиллагааны үндсэн чиглэл болгон үйл ажиллагаагаа өргөжүүлж байна. Хүртээмжтэй нийгмийг бүрдүүлэх чиглэл, нийгмийн даатгалын үйл ажиллагааны чадвархийг бэхжүүлэх шинрай төсөл нь чухал байр суурь эзэж байгаа юм. Төсөл хэрэгжиж эхлэхээс өмнө Монгол улсын нийгмийн даатгалын салбарт тэтгэврийн даатгалын сангийн алдагдлыг бууруулах, тэтгэврийн хэмжээг үндэслэлтэй тооцож гаргах зэрэг асуудлууд байгааг дурдж байсан юм. Мөн байцаагч ажилтнуудын өдөр тутмын үйл ажиллагааг сайжруулах, сургалтын тогтолцоог бүрдүүлэх, малчид болон хувийн хэвшилд ажиллагсдын хамралтыг нэмэгдүүлэх шаардлага байгааг ч онцолж байсан юм. 2011 онд бол Монголын засгийн газраас Японы засгийн газарт бол нийгмийн даатгалын үйлчлэгийг сайжруулах, нийгмийн даатгалын үйл ажиллагаа чадварчлуулах төслийг хэрэгжүүлье гэдэг хүсэлтийг бол тавьсан. За энэ хүсэлтийн хүрээнд бол Японы зүгээс бол 3 удаагийн бол энэ төслийг хэрэгжүүлэх хэрэгцээ шаардлага байна уу гэсэн ийм судалгааг бол хийж бол Булган аймаг, Орхон аймаг, Өмнөгуй аймагуудад бол төслийн багийн бүрэлдэхүүн бол ажиллаж эхлээд 2016 оны 5 сараас бол уг төслийг бол хэрэгжүүлчихсэн байгаа. За энэ төслийн хүрээнд бол нийгмийн даатгалын байгууллага, нийгмийн хамгааллын яамны одоо ажилчдыг бас чадвархжуулах олон сургалтуудыг л хийсэн. Мөн өнөөдөр бол нийгмийн хамгаал, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүрээнд бол нийгмийн даатгалын багц зүйлийг шинжлэх ажилд бол нэлийн бас практикийн шинжтэй тусламж хэмжлэг бас өгсөн байгаа. За мөн нийгмийн даатгалын үйлчлэгээ сайжруулахад бол нэлээд олон дорвитой ажлуудыг хийсэн гэж одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за мөн хувийн зүгээс бол үзэж байгаа. Төслийг хэрэгжүүлэхдээ сургалтын тогтолцоо бүрдүүлэх, практик үйл ажиллагааг сайжруулах, иргэдэд бодит мэдээллийг шуурхаа хүргэх чадварыг дээшлүүлэх гэсэн үндсэн 3 чиглэлд анхааран ажиллалаа. Нийгмийн даатгалын байгууллага нь 1400 гаруй ажилтан албан хаагчтай. Жил бүр тодорхой хэмжээний хүний нөөцийн хөдөлгөөн хийгддэг боловч сургалтын тогтолцоо нь системчлэгдээгүй байлаа. Тиймээс ажилтныг байгууллагад нэгтгэх процессоос эхлээд мэрэгшүүлэх, албан тушаал дэвших бүхий л хугацаанд төлөвлөгөөт сургалт хөгжлийн үйл ажиллагаанд хамруулах нь зүйтэй гэсэн саналыг төслийн зүгээс дэвшүүлж, энэ хүрээнд шаталсан сургалтыг зохион байгууллаа. Сургалтын тогтолцоо бүрдүүлэх, сурагч багш бэлтгэх чиглэлээр Японы КОИ эрдэм шинжилгээний хүрээлэнгийн зөвлөх мэрэгжилтэн Ониши Хиронари нийт 8 удаагийн сургалт зохион байгуулж, давхардсан тоогоор салбарын 259 ажилтан сургалт, сурталчилгаа хариуцсан мэрэгжилтнийг хамрууллаа. Үр дүнд нь шинэ ажилтны, үндсэн ажилтны, давтан сургалт онлайн болон ажлын байран дэх ажил олгогчдод зориулсан сургалт зэргээр төрөлжүүлэн сургалт хөгжүүлэлтийн үдирдэмж нэгдсэн гарын авлагыг боловсруулж, сургалтыг системтэй зохион байгуулах боломж бүрдлээ. Энэхүү үдирдэмжийн маань зорилго нь болохоор сургалт зохион байгуулах албан хаагчид ерөнхий ойлголт өгөхөөс гадна энэхүү үдирдэмжээр сургалтыг үе шаттайгаар үр дүнтэйгээр зохион байгуулах боломжтой болж байгаа юм аа.
байгууллагын хөгжил мэрэгшсэн чадварлаг хүний нөөцтэй салшгүй уялдаатай. Ийм ч учраас хүний нөөцийг чадварчлах дотоодын сургалтын тогтолцоог бүрдүүлэхэд төсөл онцгой анхаарч ажилласан. Үүний сацуу Япон улсаас туршлага судлах сургалтыг зохион байгуулж ирлээ. Тайланд хугацаанд нийт 7 удаагийн сургалтад хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, нийгмийн даатгалын төв орон нутгийн байгууллагын төлөөлөл нийт 120 албан хаагчийг хамрууллаа. Сургалтын үеэр Япон улсын тэтгэврийн даатгалын тогтолцооны талаар онлайн мэдлэг олгосноос гадна тус улсын эрүүл мэнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, тэтгэврийн даатгалын төв байгууллаг, баримт бичиг боловсруулах төв болон нийгмийн хамгаалал, хүн ам зүйн судалгааны институт зэрэг байгууллагын практик үйл ажиллагаатай танилцаж, туршлага судлах боломж олгосноро ихээхэн ач холбогдолтой. Японд их сургалтанд оролцогчдыг багт хувааж сургалтын өмнө төлөвлөгөө, дараа нь тайлан авсан тул олон шинэлэг санаачлаг гаргаж бүтээлч ажлуудыг хэрэгжүүлсэн байдаг. Монгол улсын тэтгэвэр тогтоож олох өөрчлөх үйл ажиллагааны дарааллыг өөрчлөх энэ загварыг боловсруулж нийгмийн даатгалынхаа салбарт хэрэгжүүлсэн энэ ажил бол маш том ажил болсон байгаа. За тэгэхээр өмнө бол тэтгэврийг тогтоож олох үйл ажиллагаа маань зөвхөн нэг байцаагчийн гараар хийгддэг байсан бол бид нар Японы тэтгэврийн даатгалын байгууллагын туршлагыг судалснаар бол тэтгэврийг тогтоохдоо баримт бичиг материалыг хүлээж авч зөвлөгөө өгдөг нэг хэсэгтэй. За тэр хүлээж авсан материалын хянаад мэдээллийн базаас шивж оруулдаг нэг хэсэгтэй. За гуравтх нь болохоор тогтоосон тэтгэврийг нь бол давхар хяналтаар хяндаг юм гурван гүштлээ тогтолцоонд ор шилжүүлсэн. Ингэсний үр дүнд бол нийгмийн даатгалын байгууллагаас тэтгэврийг одоо хуулийн хугацаанд буюу 30 хоног тогтоож олгодог байсныг хугацаа богсонсч дунджаар 14 хоногт бол тогтоож олгодог юм болсон байгаа. За хоёр дахь нь бол тэтгэврийн тавих хяналт маань маш их сайжирсан. Ингэсээр бол алдаатай зөрүүтэй тэтгэвэр тогтоох асуудал маш багассан байгаа. За гурав дахь нэг зөвлөл маань болохоор байцагч ажилтнуудын маань ачаалал тэдний хариуцлагатай холбоотой ажил дээр нэлээд сайн ахиц зал гарсан байгаа. Сургалтын хажуугаар бид нар бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй орчин бүрдүүлсэн байгаа байдлаар нь бол Японы улс дээр газар дээр нүц танилцсан баг. За энэ үзэд танилцсаныхаа үндсэндээр бол дүүрэгтэй ирээд хэлцээр бас зарим нэг төвшөлтөд санаа нутдаг бол нутгшуулсан. Өөрөөр хэлбэл дуудлагын хонг гэдэг энэ шинэ бүтээгдэхүүн гаргаж байгаа. Манай үйлчлэгийн ажилтан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дуудахад бол гарч ирээд туслаад орж үйлчлэгийг хүргээд тэгээ буцаагаад одоо гадагшаа гаргаад өгдөг юм үйлчлэгийг нэвтрүүлсэн баг. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан автомашины 96 метр квадрат талбайг бол тохижуулсан. За ариун цэврийн өрөөг бол тусгай зориултын одоо төвчлэг шат бариултаа болгосон. Гэх мэгээр энэ олон одоо ажлуудыг хийсэн. За үүний үр дүнд бол бидний үүсгэсэн санаачлагыг бол дэмжиж бас салбарын хэмжээд бас энэ ажлуудаас өрнсөн юм үр дүн гарсаа. Төрийн үйлчилгээ авч байгаа иргэдийн дийлэнх нь үйлчилгээний чанар, харилцааны соёлыг сайжруулах шаардлагатай гэж үздэг. Иймээс 2016 оноос эхлэн жил бүр сэтгэл ханамжийн судалгаа авч нийт 10368 үйлчлүүлэгч 814 албан хаагчийг хамруулан дүгнэлт гарган танилцууллаа. 2016 оны 9-р сараас эхлэн 7 хоног бүр Японы улсын нийгмийн хамгааллын тогтолцоо, практик үйл ажиллагааны сайн туршлагын талаар мэдээлэл өгөх уулзалтыг нийтдээ 110 удаа зохион байгууллаа. Монголд анх ирээд төслийн үйл ажиллагааг эхлүүлэхдээ нийгмийн даатгалын хилцүүд дээр очиж практик үйл ажиллагаатай танилцахын зэрэгцээ юуг хэрхэн сайжруулах шаардлагатай байна вэ гэдгийг судалсан юм. Нийгмийн даатгалын хилцээний үйлчлэгийн цонхонд үйлчлэгийг үзүүлж буй ажилтны дөрв байдлыг ажиглан харилцан ярилцсны үндсэн дээр ажилтны харьцаа хандлагыг сайжруулснаар үйлчлэгийн чанарыг сайжруулах юм байна гэж дүгнсэн. Ингээд богино хугацааны мэрэгжилтнийг үрж ажилуулсан нь үр дүнтэй болсон. Мөн төслийн монгол ажилтнууд маань төсөл амжилттай хэрэгжихэд ихээхэн дэмжлэг үзүүлсэн гэдгийг онцлон дүрдмээр байна. Япон улсаас үйлчлэгийн зөвлөх багш Сугая Масамиг үрж Төв орон нутгийн 23 хилтэс газарт 33 удаагийн сургалт зохион байгуулан 1106 албан хаагчийг хамрууллаа. Үйлчлүүлэгчтэй харилцах, үйлчлэгээний чанарыг дээшлүүлэх сэдвээр зохион байгуулсан тус сургалтаар онлайн мэдлэг олгосноос гадна сэтгэл зүгээ хэрхэн зөв удирдах, стрессийг бууруулах, харилцааг хэрхэн эерэг байдалд шилжүүлэх зэрэг тухайлсан кейс ажилуулснараа онцлогтой. Үүний үр дүнд төрийн байгууллага,
Тэр дундаа нийгмийн даатгалын байгууллагын үйлчилгээний стандартыг нарийн тодорхой зааж өгсөн үйлчилгээний гарын авлагатай болж, байцаагч ажилтнууд өдөр тутмын үйл ажиллагаанд хэрэгжүүлэн ажиллаж байна. Уг гарын авлагыг ямар зорилготой гаргасан бэ гэхээр нийгмийн даатгалын байцаагч мэрэгчлүүд маань нийгмийн даатгалын үйлчилгээг иргэд даатгуулагчид хэрхэн хялбар дөхөм хөргөх үү, энийг хөргөхөд нийгмийн даатгалын байгууллагын ажилтан хэрхэн өөрийгөө бэлдсэн байх уу гэдгийг бол одоо маш энгийнээр оруулж гсэн гарын авлага байгаа. Манай хилцтэр мөн энэ төслийн өрөөнд бол шинээр юу зохион байгуулагдсан бэ гэхээр 2019 онд нийгмийн даатгалын одоо нэгцгийн зөвлөгөө мэдээллийн төв гэдгийг бол зохион байгуулсан байгаа. Тухайн даатгуулагч иргэн маань нийгмийн даатгалын ямарваа үйлчилгээ авах гэж орж ирсэн тохиолдолд манай зөвлөгөө мэдээллийн төвөр үйлчлүүлэхдээ нийгмийн даатгалын үйлчилгээг нэг дороос хялбар болоо хүргэж байгаа. Хүн амьдралынхаа туршид ямар эрсдэл учрахыг урьдчилан тааж чадахгүй. Тийм ч учраас ирээдүйд учрч болох эрсдлээс сэргийлж нийгмийн даатгалд даатгуулдаг. Харин тэдний итгэлийг хүлээж мөнгөний хоримтлуулж байгаа газар нь 20, 30, 50 жилийн дараах хэтийн тооцооллыг тооцоолон эрсдлээс сэргийлэх үүрэгтэй. Үүний тулд актуар тооцооллын мэрэгжилтнүүдийг сургаж чадвархжуулах нь чухал юм. Төслийн хүрээнд статистик том мэдээлэлд үндэслэн бодит судалгаа тооцоолол хийх, нийгмийн даатгалын хэтийн тооцооллыг сайжруулахад дэмжлэг үзүүлэх зорилгоор Япон улсаас актуар тооцооны богино хугацааны мэрэгжилтний сургалтыг 5 удаа зохион байгуулж, давхардсан тоогоор 60 мэрэгжилтнийг хамруулсан байна. Түүнчлэн 3 мэрэгжилтний Япон улсын судалгааны институт дээр 1 сарын хугацаанд мэрэгжлийн судлаач, багш нарын удирдлага дор сургаж бэлтгэлээ. Тэд Монгол улсын хүн ам зүйн болон нийгмийн даатгалын сангийн орлого, зарлагын харьцаа, даатгуулагч, тэтгэвэр авагчдын тоо, ирээдүйд хэрхэн өөрчлөгдөхийг тооцсны үндсэн дээр сангийн хэтийн тооцооллыг боловсруулах урт хугацааны судалгааны ажлыг эхлүүлээд байгаа юм. Мөн чиглэлээр энэ онд тэтгэврийн даатгалын сангийн тайланг боловсрууллаа. За энэ сургалтаас олж авсан мэдлэг маань бол за хамгийн нэгдрүнд бол Монгол Улсын хүн амын хэтийн төлөвийг хэрхэн хийх вэ? За үүн дээрээ суурлаад цаашдаа даатгуулагч тэтгэвэр авагчдынхаа хэтийн төлөвийг хэрхэн тооцох? За мөн одоо даатгуулагч тэтгэвэр авагчтай олгох тэтгэвэр тэтгэмжийн хэмжээнүүдийг бол тооцоол зурсан байгаа. Монгол, Япон хоёр улсын хүн ам зүйн онцлог, тогтолцоо, даатгалын суурь нөхцөл ихээхэн ялгаатай учраас төслийг хэрэгжүүлэх явцад чамгүй бэрхшээл тулгарсан. Гэвч харилцсан ойлголцож Япон улсын сайн туршлагыг өөрийн орны онцлог тохируулан нэвтрүүлэх ажлыг Монголын нийгмийн даатгалын салбарынхан сайн хэрэгжүүлсэн гэдгийг төслийн багийн зүгээс онцолж байна. Би 2018 оны 4-р сард томилогдож ирснээсээ хойш нийгмийн даатгалын үйл ажиллагааг сайжруулах сургалтыг үр дүндээ зохион байгуулах гэсэн хоёр үндсэн чиглэлийг хариуцсан ажиллаа. Хоёр орны нийгмийн даатгалын үйл ажиллагааны томоохон ялгаа гэвэл Японд үйлчлүүлэгчдийн материалыг тэтгэврийн даатгалын хилцэд хүлээн авч, ажилтнууд шалгасны дараа бичиг баримтын шалгалтыг дагнан хийдэг. Бичиг баримт боловсруулах төв рүү илгээдэг юм л да. Тус төв материалыг цахим мэдээллийн санд оруулснаар мэдээллийн систем автоматар шалгаж, ажилтан давхар хямдаг. Эцэст нь удирдах албан тушаалтан баталгаажуулна. Энэ нь алдаа зөрчил гарахаас сэргийлсэн давхар хяналтын систем бөгөөд бүх мэдээлэл дата баазад аюулгүй хадгалагдах нөхцөлийг бүрдүүлж байгаа. Бас Япон улсын сургалтыг нас, ажилласан жил албан тушаалаар төрөлжүүлж, тогтмол хугацаанд үр дүнтэй зохион байгуулж ирсэн туршлагатай. Монголын нийгмийн даатгалын байгууллага эдгээр туршлагыг амжилттай хэрэгжүүлж эхэлсэн. Өнөөдрийн хүртэл нийгмийн даатгалын салбарын олон албан хаагчдтай хамтран ажиллаж ирлээ. Хичээнгүй итгэх зүтгэлтэй та бүхний ажлын үр дүнд үйлчлүүлэгчдийн итгэл, талархлыг хүлээсэн тэргүүний байгууллага болно гэдэгт итгэж байна. Би 2019 оны 7-р сараас тэтгэврийн даатгалын бодлогын чиглэлээр төслийн ахлах зөвлөхөр ажиллаж байна. Япон улсад 50 жилийн тэртээс хүн амын хэтийн тооцоо, салингийн өсөлт зэрэг эдийн засгийн урьдчилсан төлөвт үндэслэн тэтгэврийн даатгалын сангийн хэтийн тооцооллыг 5 жил тутам боловсруулан гаргаж ирсэн. Ялангуяа 2014 он тэтгэврийн даатгалын сангийн цар хүрээг цогцоор нь өөрчилснөөр шимтгэлийг аажмаар нэмэгдүүлэх, суурь тэтгэврийн зардлыг төрөөс хариуцах хэмжээг 2-1 болгож нэмэгдүүлэх. Хуримтлалын
сангийн хөрөнгөөс зарцуулах, тэтгэврийн хэмжээг автоматар буюу нийгэм эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулан тооцох зэрэг арга хэмжээнүүдийг авч эхэлсэн. Түүнчлэн тэтгэврийн даатгалын сангийн урт хугацааны тогтвортой байдлыг хангах үүднээс 100 жилийн цаатахыг төлөвлөж санхүүгийн дүн шинжилгээ хийж байна. Монголд энэ мэт санхүүгийн хэтийн тооцоолол хийж, хяналтыг хэрэгжүүлэхэд зайлшгүй шаардлагатай мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэхэд төсөл анхааран ажиллалаа. Монголын тэтгэврийн даатгалын сангийн хэтийн тооцооллыг үрчилсэн байдлаар тооцсон байгаа. Цаашид төсөл хэрэгжиж дууссан ч төслөөр эхлүүлсэн энэ мэт олон сайхан ажлуудыг цаашид тасралтгүй үргэлжлүүлэн баталгаажуулж явахыг хүсэж байна. Төслийн баг өнгөрсөн хугацаанд Япон улсын нийгмийн даатгалын тогтолцооны талаар тогтмол мэдээлэл сургалт зохион байгуулж ирсэн. Төсөл хэрэгжих хугацаанд 8 ихтэй сургууль, 15 байгууллага дээр очиж 600 гаруй иргэнд мэдээлэл хүргэлээ. Түүнчлэн Монголын болон Японы хэвлэлүүдээр тогтмол мэдээлэл нийтэлж, сар бүр төслийн мэдээллийг эмхэтгэн гаргаж, төслийн сошиал хуудасаар дамжуулан олон нийтийг мэдээллээр хангасан. Нөхцөл байдалтай бичлэн танилцах зорилгоор 10 аймаг, 7 сум, 7 дүүргийн хилтэс тасагт ажиллалаа. Төслийн зорилтод багтсан өөр нэг ажил болох орлого бүрдүүлэлтийг сайжруулах зорилгоор 2 удаагийн сургалтад 94 санхүүгийн ажилтныг хамруулсны дээр орлого шимтгэл хариуцсан байцаагчийн ажлын гарын авлагыг хэвлэн түгээлээ. Миний хувьд төслийн үйл ажиллагааг иргэдэд танилцуулах зорилгоор маш олон удаагийн сургалт уулзалтанд оролцож зохион байгуулж байсан. Мөн төслийн мэдээллийг шуурхаа хүргэх зорилгоор сошиал хуудсыг нээж, иргэн бүртээ харилцаж, санал бодлоо солилцож ажилласан нь үнэхээр сонирхолтой байсан. Японы тэтгэврийн даатгалын төв байгууллагад иргэдтэй нээлттэй харилцах иймэрхүү сошиал орчин байдгүй болохоор би өөрөө нутагтаа буцаж ирээд энэхүү туршлагыг хуваалцсан. Харилцсан үр ашигтай олон ажлууд төслийн хүрээнд хийгдсэн талархаж байна. Дөрвөн жилийн хугацаа хүний амьдралын мөчлөгт ихээхэн орон зай гизлэнэ. Тэрнтэй адилхан шинэ рай төсөлч бас хэрэгжих хугацаандаа нийгмийн даатгалын салбарт үнэтэй хувь нэмэр оруллаа. Байгууллагын хамгийн үнэт капитал болох хүний нөөцөөд шатавхжуулж, нийгмийн даатгалын тогтолцоо, үйл ажиллагаанд Япон улсын дэвшилтэд арга барил, сайн туршлагыг нэвтрүүлж, сангийн орлого бүрдүүлэлт, эрсдлийн үнэлгээ, мэрэгжлийн хяналт тавих үйл ажиллагаанд тодорхой ахис гарсан зэрэг төслийн үр дүнг онцлон дүрдэж болох юм. Гол одоо үндсэн дөрвөн ач холбогдолтой байсан гэдэг төслийг бол би одоо дүгнэж байна. За ялангуяа одоо нийгмийн даатгалын байгууллагын үйл ажиллагааг сайжруулах чиглэлээр, за үйлчлүүлэгчтэй харилцах чиглэлээр бол нилээдгүй том акцийг бол төсөл бол гаргасаа гэдгийг бас онцлон тэмдэглэж хэлмээр байна. За энэ чиглэлээр бол мэдээж одоо бусад төрлийн байгууллагатаас бол ялгдахуйц одоо бас нилээ өөрчлөлтийг бол авчирсан гэж одоо нийгмийн даатгалын байгууллагын удирдлагын зүгээс бол аль бисэр үнэлж байна. Хэдийгээр төсөл маань одоо хэрэгжээд үндсэндээ өндөрлж байгаа хэдий боловч энэ 4 жилийн хугацаанд бол бид нар одоо олж авсан төслийн одоо үр шимээр хүрсэн зүйлээ бол дахин илүү одоо илүү баттаж ажиллах зайлшгүй шаардлагатай, мөн хүрсэн төвшнөөс хурахгүй байх нь бүр тэрнээс илүү шаардлагатай гэж бодож байна. Техникийн хамтын ажиллагааны төсөл мэн ийхүү 4 жил амжилттай хэрэгжлээ. Япон улсаас мэрэгжлтнүүдийг төсөлд илгээж, тэдний туршлага, арга зүйн дэмжлэгтэйгээр олон ажлууд хэрэгцсэн өгөөжтэй төсөл болсонд талархаж байна. Цаашид ч энэхүү үр дүнгээ баталхан үйлчилгээний чанарыг дээшлүүлэхийн зэрэгцээ, даатгалын хэтийн тооцоолыг сайжруулж, ард иргэдийн итгэлийг хүлээн, салбарын хөгжилд түүчээлэн хэмээн итгэж байна.